Сайн байна уу? За ингээд ээжүүдтэй сайхан өдрийн мэндийг хүргэе. За ээжүүд нэвтрүүлэг өнөөдөр маш гоё сэдвээр ярилцах болно. Өвөрмөц маш гоё мэрэгжилтэй эмэгтэйчүүд манай студ хүрэлцэн ирэх болно. Өвөрмөц мэрэгжилтэй ээжүүдийг бид нэр энэ удаагийн дугаартаа онцолж байгаамаа. Ээжүүд нэвтрүүлэг энэ удаа сонирхолтой мэрэгжилтэй ээжүүдийг онцолж байна. Хязгааргүй хөх тэнгэрт дүүлэн нисэх хөлгийг залдаг нисгэгч инхчингийн тухай. За тэгээд өмнөх нэвтрүүлэгт бол 3 ийм дэрний 3 азтаг тодруулна гэж бас хэлсэн байгаа. За ингээд бүгдээрээ азтнаа тодруулъя. За тэгээд мэдээж манай азтан бол санамсаргүй төврийн арга буюу рандомоор тодордог байгаа. Ингээд азтнаа харцгаая. Гоёлог пэйж хуудасаас дэр авах азтангаа тодруулъя. Эхний азтан аз заяа азаа. За баяр хүргэе. За хоёр дахь азтан дижит тодорсон байна. За гурав дахь азтан бат үлзий мөнх цэцэг тодорсон байна. За мэдээж одоо студид маань гайхалтай сайхан зочид ирдэг байгаа. Өнөөдрийн гайхалтай зочин маань болохоор Хүннү Air компани агаарын хөлгийн нисгэгч сургууль зохицуулалтын мэрэгжилтэн инхчин маань хүрэлцэн ирсэн байгаамаа. Сайн байна уу? Ямар хурдан нисээ төрөөд ирвэ? Дөнгөж сая бид нар сурвалжлагын нөгөө нүцсэн шүү дээ тийм ээ. Тэгээд наашаа нисээд ирвэ. Би тэд бас нөгөө нэг аюулгэрөө тэгээд нэвтрүүлэг бэлтгэхэд явхад одоо инхчин маань орж ирээд биднийг аваа явсан. Бид нар одоо 600 метрийн өндөрт явж байна. Ер нь яагаад ийм мэрэгжлийг сонгосон юм бэ? Яг нисэгч болно гэдэг мэрэгжлийг сонгоход маш олон зүйл нөлөөлсөн. Манай өвөгийн маань буюу манай өвгөцөг манай ээж одоо бүгд насаараа нисгэж авах гэсэн хүсдэг. Тэгээд багасаа ер нь нисгийн салбарт өссөн болохоор ер нь заавал нисгийн салбарт орондоо гэж бодож байсан. Тэгээд тэр дундаа нисгэж авах ингээд сонгосон. Мөрөөдлөө бараг биелүүлээ явж байгаа юм шүү тий. Мэдээж энэ дундаас мэдээж чадвартай нь бас сонгогдож шалгарч мэдээж онгоцж болоод багталтай тий. Энэ мэрэгжлийг эзэмшихэд бэрхшээлтэй зүйл юу байсан? Бэрхшээлтэй зүйл гэвэл яг нөгөө сургалтын үеэр ер нь одоо ч гэсэн хаяа тохиолддог л тоо зарим үед нэг тийм бүх нислэг бас яг гоё явна гэсэн үе байдаг байхгүй. Тэгэл яг зарим үед нэг жоохон муу ниссэн юм шиг санагдал тийм үү ялангуяа оюутан байх тэгэл нэг жоох муухай буух ч юм уу тийм тохиолдол ингээл би одоо хурдан харих юмсаа л гэж боддог нэг тийм үү байдаг. Шантраад тийм оо хэцүү юм аа тэгэл нөгөө нэг дараагийн нислэгэнд явхаас нэг жоохон зүрх өгцөн тиймэрхүү үед жоохон нэг сэтгэлээр ундагч юм уу жоохон гэж бодсон үе бол байдаг. Тэрнээс шууд нэг өөр юм байна. Ер нь л мэдээж анх энэ мэрэгжлийг сонгоход гэр бүл бүгд дуртай байсан. Гэхдээ яг бодит амьдрал дээр нисгэгч бол хамгийн анхны нислэгийг хийхэд ямар сэтгэл төрж байна? Айд сандарсан бэ? Айдсоо яг том онгоцон дээрөө Монгол хэлээ тий хамгийн анхны нислэг нөгөө юуны аэродромын дадлаг гэдэг байхгүй хөөрж буудаг тийм нислэг гэдэг. Тэгэл баг нэг 6 удаа хурж буухад бараг юу болоод байгаач мэдэхгүй өнгөрцөн тийм үесэн. Тэгэл ямар хурдын миний нисчихсэн онгоцноос бас хамаагүй хурдан байгаа юм чинь. Тэгэл айгүй хурдан нэг ингээл иргсэн чинь хүүе чи Сүхбаатарын талбай дээгүүр өнгөрлөөш тэгэл манай багш тэгжсэн. Тэгэл юу ямар хурдан юм бэ гэж бодоод тэгэл ер нь бүх юм айгүй хурдтай тийм санагдчихсан. Тэгээ гэр бүлийнхэн маань намаа боочгод айгүй баяр хүргэсэн. Тэгээ бүгдээрээ гэрээрээ хоолнд ороод ер нь амьдрал яг хамгийн одоо юм эхэлж байгаа шүү гэдгийг бүгдээрээ бас гоё хүлээж авсан. Ер нь бол би ганцаараа бахархаа зогсохгүй. Ер нь сонссон бүхэн л өө ямар лагийн тийм үү гэл намайг хүртэл ажилд орж явахдаа ажлын харилцаанд орж явахдаа танаа эхнэр чи юу гэдэг вөхөр нь манай эхнэр нисгэж гисэн чинь тэгэл бараг миний тухай ярихгүй манай эхнэрийн тухай асуушмаасаа бол. За өглөөний минь цагаан амарсан биз дээ бүгдээрээ. Өнөөдөр 2019 оны 5 сарын 6 Хойд нислэг Улаанбаатар Дорнод Улаанбаатараас Дорнод хүртэл аялын дугаар 141-ээр
10 цаг 20 минутаас Улаанбаатараас өрнө. Хангасны дугаар 8801 нисэх бүрэлдэхүүн багш нисгч Баттхүү хангасны дараа Хатанбаатар 2-р нисгч Инхчин хангасны инженер Гаваажид ахлах үйлчлэгч Дулам-Сүрэн үйлчлэгч Сэлэн гэсэн бүрэлдэхүүнтэй явна. Тэгээд ер нь бол одоо манай Монгол улсын хэмжээнд бол эмэгтэй нисгчид маш их цөөхөн байдаг. Тэгээд нэг хэсэг бас тасарсан байсан гэсэн. Тэгэхээр одоо инхчин маань бол энэ сайхан залхамж халааг бас өргөжлүүлээ явж байгаад одоо Монголынхаа ард түмний өмнөөс их баяртай байна. Баярлалаа. Тэгээд бас ягаад ч бахархаад байна. Бид нар ч нэг машина барьж ил замын хөдөлгөөнд ордог тий. Тэгэхэд манай инхчин бол ерөөсөө агарын замыг эзэгнэтлээ. Онц жалаач жалаад нэгдэг чинь бас За инхчин тэгээд Канад улсад бол суралцсан байгаа тийм ээ. Тэгэхээр ер нь одоо нисхийн сургууль ер нь ямар вэ дээ? Ялангуяа одоо эмэгтэй хүүхдүүд ер нь нисгчээр ер нь хэр суралцж байсан. За тэгээд тэр практик дадлах хийдэг одоо байдал их сонирхол татаад байна л да. Байнга л нисээ дадлах хийдгүү, айдсыг одоо гаргах сэтгэл зүйтэй ажиллах тийм одоо маш онцгой ч юм уу тийм амар нислэгүүд ер нь байсан уу? Манай ангид бол надаас гадна 3 охин байдаг гэсэн. Тэгээд дадлагын явцад ихэндээ бид нэг жилийн турш зөвөр академик сургалт хийдэг байхгүй дандаа дүүрэм орно тэгэл бусад өөр хичээлүүд ордог. Тэгээ яг 2 дахь жилээсээ бид нэр дадлагаа хийж эхэлдэг. Тэгэл ер нь бүгдээрээ л арчинаар эхэлж байгаа болохоор бүгднгийнх нь төвшин бол ойролцоол ижлэгэн байдаг байсан. Тэгээд дадлагын явцад гэх юм бол амар нислэг гэвэл би нөө эхлээд багштайгаа нисдэг байсан болохоор бас гайгүй. Тэгээ яг дараа нь нөгөө би дааж нисэх гав ганцаараа нисэх үед бас янз бүрийн юм тохиолддог үеэсэн. Тэгэл тэр үед бас жоохон сандарна. Мэдээж амар сайн унтаж амарсан байх хэвээр. Тэгээд түүнээс гадна ямар ч нэг алкогол нь хэрэглэсэн зүйл ч юм уу тиймэрхүү юм бас хэрэглэегүй байх хэвээр. Заалтаар бол 8 цагаас өмнө тийм нэг алкогольны зөрөөнд нөлөөнд байж болохгүй гэсэн тийм заалттай. Манай хүн 7 хоногийн нэг 3-аас 4 удаа нислэгтэй явчихдаг. Тэгээд 7 хоногийн 3 гэхэр чинь ер нь бол ихтэй орхол 4 гэхэр энэ гайгүй дундаж тий. Надад бол жоох их яваад байгаа юм шиг санагддаг. Тэгээ яг ингээд суралцж явах үеийнхаа тухай бас ярихгүй юу? Бүгдээрээ л ер нь Канад хүүхдүүд байдаг гэсэн. Тэгээд ганц одоо гадаад оюутан гэх юм бол биелээдэг гэсэн. Тэгээд сайн амар нислэгтэй сайн хүүхдүүд гэх юм бол яг нэг бүр багаасаа одоо аавд нисгэгч ч юм уу тий. Тэгээ ял гэдэм бүр дагаж яваад сурцсан нэг тиймэрхүү бүр одоо унган тийм онгоцонд яваад өссөн тийм хүүхдүүд бол сайн байдаг юм шиг надад санагддаг байсан. Тийм бусдаар бол тэгээд бас нөгөө академик теорем янз бүрийн мэдлэг бас хэрэгтэй. Тэгээ тэрийгээ бас илүү мэддэг хүүхдүүд нь арай илүү нисдэг юм шиг санагдсан. Тийм. Инхчингийн ер нь хамгийн холын нислэг ямар нислэг байсан бэ? Одоо бол Хүннүэр компанид ороод бол 2 жил гарan жил болж байна тий. Ажиллаа 2 жил болж байгаа. Нисж эхлээд 1 жил. Тийм. Хүннүэрт орсноос хойш хамгийн холын нислэг бол манайхтаа нэг орон нутглоо нисдэг хвчлэн. Тэгээд одоо хамгийн хол Баруун аймагуд руу, Өлгийн улс руу хамгийн холдоо нисчихсэн. Оюутан байхдаа л бид нар чинь нөгөө нэг 100 майлын нислэг хийх ёстой гэдэг байдаг гэсэн байхгүй. Тэгэхэд нэг өөр хот руу нисчихсэн. Тэр миний бар хамгийн удаан. Өглөө 7-оос орой нэг 6-ын үед ирж исэн. Бараг 12 цаг. Тийм бараг 12 цаг тэр нислэг хамгийн удаан байсан. За одоо манай нислэг 6-5 нислэг байгаа. Тэгээд нэг нислэгээс 2 цагийн өмнө ирж өөрийгөө бэлдэнэ. Тэгээд нэг цаг 30 минутын өмнө орчин манай унаа ирж намайг автیں۔ Инхчээ амар нислэгтэй явчаал яг явахаас өмнө за яана гэж дандаа номоо трэш хараад өнөөдөр юу гэстэй яах хэвээр гэж бодоод би тэгэл гайхал ингээл байнга л нис ажилдаа явахдаа нэг унших хэвээр багтаа гэл. Тэгэл инхчээ явчаал хөрөөдөрөнгөд яг янз бүрийн сэтгэл зүйтэй орж ирнэ л дээ. Заримдаа ингээл жоохон муу нисчтэй ч юм уу. Жоохон сайн ниссэн үед бол яг баяртай орж ирэл. Би тэгээд хараа зүгээр ямар өнөөдрөө нисээд дуусчих шахаа зөндөө олон нисэх юм шиг чаднаа гэж тэрдэг тийм. Тэгэл хараа ивэлэн уси хайлан уйси хоёула хор. Нэралаад бол одоо нэг 4 сартай нэлбэтэй мөртлөө шууд ажиллаж байгаа харин. Мэдээж ирсэн байхдаа бол онгоцж болоод байгаагүй ч тий. Би жирэмсэн багтаа жолоод жаагүй 4 сар хагас хүртэл нь нислэгтэй явж исэн. Тэгээд ялцч үгэцч томроод ирсэн. Тэгээд өөрөө бас жоохон ядраадсан болохоор бас компани зүгээс ч гэсэн ер нь эрүүл мэндийн бодсон дээргээд тэгээд байсан. Хамралтын өдрүүдээр
Тэгээ нэг л өдөр амардаг. Яг хоёул амарч байгаа өдөр бол бүтэн stand л хоёул яг амарч таардаг. 7 хоногийн 6 өдөр нь ажилдаа байдаг. Тэгээ нислэгтэй явчих юм бол бүтсэн өдөр бас нислэгтэй байл. Тэгэл тэр 7 хоног тэр чигтээ амралтгүй. Би хүүгээ хараад гэртээ. Бид хоёрын хамт байх тэр хугацаа айгүй тэгэл нэг жоохон юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Заримдаа ажлаас ирэхэд байхгүй, заримдаа байна. Байхад намайг ажлаас ирээд ингэчин байж ивэл нэг тийм нэг юм ажилдаа явахгүй яг амралтын өдөр шиг санагддаг л та. Ер нь өөрийнхөө эзэмсэн мэрэгжлээс ямар одоо таашаалыг авдаг вэ? Юугаар нь хамгийн их бахархдаг вэ? Хамгийн их бахархдаг зүйл гэвэл мэдээж нэгдүгээрт би нөгөө надаас өмнө бас эмэгтэй нисгчнэр байсан тийм Монгол тэр бүгдийг бас ингээд өргөжлүүлээд явж байгаадаа бахархдаг. Тэгээд мөн нисгч гэдэг бол байнга одоо тэнгэртэй ойрхон явдаг мэрэгжил гэлдэг дээ шүү дээ. Хүн болгон тэгэл бас байнга би ингээл дээгүүр нисж явж энэ гэж бодохоор бас гоё санагддаг л та. Тэр тэнгэрлэг юм уу? Тэнгэрлэг мэрэгжил юм уу? Нэр л тийш үү. Үнгээрэн гайхалтай би ерөөсөө асуулт асууж чадахгүй ингээ юу ярих вэ? Би нэг хөвчлээ асуулт асууя л та. Онгоц жолоод жахта тий жоохон сахилгууд мөр санагцсан үе нэг бүтэн мэрэгж тэгэж үзнээр санагцсан үе байна уу? Тэр одоохондоо санагдаг байгаа. Тэгээ би бас нөгөө нэг хойно амар олон үедээ болохоор бас боддог л та тэд нарыг. Би хамгийн түрүүнд бүсээ зүүж байгаараа. Аваа яах. Игчингийн тэгвэл яг нэг тийм сахилгагуудх үед чи хавд нисэж. Тэгээд бид нар нөгөө бас баялгэр явж хахад манай операторууд яг нислэгийн өрөөнө арсан шүү дээ. Амар олон төвчлөр байдаг юм бас учрыг нь олно гэж бас байгаа л та тий. Би бас анх нэг оюутан болоог нэг онгоцоо сурч эхэлж байхдаа тэгэл ёо ямар их товч яаж мэддэм болоо тий нэг гараа ингуучууд ингээл хаана тэр юу ааг мэддэг. Энэ бол манай одоо хөдөлгөөрийг хийнэ. Одоо параметрууд гейжүүд гэж хэлж байна. За тэгээд энэгээр одоо бид нар онгоц маань ямар байдлаар явж байна те тэрийг харна. Одоо энэ дээр зам маань гарсан байна. Тэгээд энэ дээр одоо онгоцны маань ямар байдлаар явж байна те хажууд чад алич уу тэгшин байна уу гэх зэрэг тэрийг одоо хинж өгч байна. Монголын нисгэгч нарыг угаасаа Европын хүртэл те маш одоо чадварлаг гэж яриад тэр бол мэдээж цаг уурын уур амьсгалаасаа болдог бах тий. Тийм мэдээж ер нь бид нар нөгөө нэг сургалтанд явдаг байхгүй юу? Европ руу тэгээд сургалтанд явахаар манай багш нарын одоо манай туршлагатай нисгч нарыг хэлж байгаа нь ер нь айгуу сайн ингээл айгуу сайн үнэлгээ өгдөг. Тийм тэгээд танаа одоо 1-2 нисгч капитанууд ч айгуу сайн туршлагатай мундаг гэл дандаа л ер нь хүн ер нь эзэмсэн байх хамгийн чухал чадвар нь одоо юу гэдэг юм бэ? Одоо мэрэгжил болгонд л одоо нэг илүү яг энүүрээ илүү их давуу байх хэрэгтэй гэсэн зүйл байдаг шүү дээ. Миний бодлоор бол яг шаардлагатай хугацаанд те маш зөв богино хугацаанд шаардлагатай үед зөв шийдвэрийг гаргах бол нисгч хүнд байх ч та хамгийн гол чадвар гэж боддог. Манай багш нар ч гэсэн надад тэгж цагтаад. Тэгээд юмаа бас сайн мэдж явах хэрэгтэй. Энэ нэг иймэрхүү юм даа гэж шилүүлээд орхиж бол ерөөсө болохгүй гэж хэлдэг. Тэгэл дандаа ер нь юмаа сайн мэдж явах хэрэгтэй. Тэгээд чиний одоо цаг хугацаа ч надад секундээр хэмжигдэж байгаа болохоор дандаа л одоо цагтаа уралдаж ажил те онгоцныхаа түрүүнд явж одоо юу хаана явж байгаа би хаана явж байгаа юм бол яах вэ гэж дандаа ингээд бодож явж те зүгээр ингээд суугаад иж болохгүй гэл дандаа хэлдэг. Хөтлөгчийн хувцсыг би брэнд нэргүй фэшн. Хөтлөгчийн хувцсыг би брэнд нэргүй фэшн. Манай уламжлалт асуулт байдаг байхгүй юу? Одоо яг анх ээж болж байсан тэр мэдрэмжээс бас хуваалцахгүй юу гэд хүн бүхэнд их өөр байд юм бэлээ. Нийтлэг бол бүгдээрээ л их сайхан гоё байсан гэхгүй сонин бас гоё үйл явдлууд бас байд юм бэл. Би өвдөг шүү дээ. Зарим би өвлөг шүү. Та өвлөг үгүй би өвлөг. Аха. Тийм миний хувьд бол мэдээж тэгэл гоё мэдрэмж тэгээд яг бас айгүй баярлж ирсэн тий ёо би бүр дагаад гарчлаа да гэж бодоод бас миний төсөөлж ирснээс бас арай гайгүй юм шиг надад санагдсан байхгүй юу. Тэгэл ёо за одоо ингээл дуусчлаа да за одоо ингээд төр хөрнөөс гай хүүхдээ аваад ч сайхан унтъя гэж бодоод тэгэл бодоод ирчихсэн хүүхдээ авчаал тэгэл анх ингээл хүүхдээ гараад эрэхт нь бүр ингээл амар шоконд ороод пүүх энэ миний ингээд
амар хармаар байсан хүүхд ингээ гараад ирчихэж байгаа юм бах таа гэж бодлоо. Гэтэн нахт амар хурдан хармаар санагдаад байдаг. Тэглэхөөх ингээд гараад ирчихэж байгаа юм бах таа гэж бодлоо. Тэгэл тэгж бодчихсон. Таны нөхөр одоо хамгийн анх хүүхдээ одоо гарсныг хараад хамгийн анх ямар үг хэлж ирсэн бэ? Яг намайг төрөхөд бас хажууд байжсэн байхгүй юу. Тэгэл хүүхдээ харчаал амар баярын нулимс гарсан гэлээ. Тэгэл хамгийн анх баярын нулимс гэдэг зүйлийг тэр үед мэдэрсэн гэл надад хэлжсэн. Тэгээд ирээл тэгэл намайг духан дээр үнсэл тэгэл за одоо гуралаа сайхан харж унтил гэж би тэгэхээр нэлээ найрхуу шүрээ өтөж явсан байхгүй. Тэгэл айгуу нойр хурцсан тэгэл гэртэл харих гэдэг. Тий, хурдан имлгээс гарч гэртэл харах юм шиг санагдал тгий санагдчихсан. Тэгээд одоо хүүхдээ талхыг унтаж ийн үгүй байгаас. Тий, үгүй мэлээ. Надад ч унтуулахгүй. Тий, унтуулт юм байлаа харин. Таны одоо ажил мэргэжлийг хэр одоо ойлгодог вэ? Хэр тусалж дэмждэг вэ? Мэдээж битээр нөгөө намайг оюутан байхад танилцчихсан байхгүй. Тийм болохоор намайг яг юу хийж байгааг бүр хамгийн жоохон одоо дүнж эхэлж байхаас л мэддэг байсан. Тийм болохоор одоо нислэгэнд явхад мэдээж миний сэтгэл санаа тайван байх хэрэгтэй. Тэр бүгдийг ч гэсэн манай нөхөр мэддэг болохоор намайг байнга л одоо дэмжээл тусалдаг. Бас ингэчингийн үед 10 жилдээ бас мундаг сурдаг байсан юм билээ. Одоо математик дандаа сурдаг байсан. Дандаа медаль авдаг. Тийм байж ш нисгч болох л та тий. Тэгээ хөгжимчин хүн байх чинь. Тийм бас тий. Сонгодог хөгжим бас сонирхдаг тий. Тий. Одоо ер нь сонгодог хөгжмөөр хаяа тоглож моглох зав гарч ийн үү ер нь? Одоо бас гарнаа хаяа да тий. Тэгээд хаяа хүүхдтэй бас тоглож өгдөг. Тэнгүүд ингээ айгу хөргөн хараад суугаад байдаг. Тийм тэгээд гэртээ ер нь байхдаа хаяа тоглолцдог шүү. Баян сэрээгээд. Тийм багтаас урж исэн болохоор одоо бас дарангууд ерөөсөө мартаагүй байд юм билээ. Тийм л дээ тий. Цагаагаар хүндрэлтэй нөхцөл нислэг хийж ивүү тэр бас айлтай тий. Цагаагаар тийм айлтай цагаагаар чинь баг тоглоом биш юм чинь тий. Маш хамгийн их нөлөөлөх зүйлүүдийн нэг. Одоо яг нөгөө нэг Монголын нөхцөлд хаврын салхи бол маш хэцүү те. Чиг нь яг амар хурдтай салхитан тэгэл амар хүчтэй. Бид хэд чинь бас нэлээд салхитай үед буусан шүү дээ. Тийм тэгсэн хаа. Тийм тэгэл ер нь хаврын салхинд бол хамгийн хэцүү байдаг. 600 юм болчихоо. 1 цаг 20 минут. Нислэгийн урд 480 км/цаг уртаа явна. За бид нислэгийнхаа өмнө дандаа одоо энэ өрөөнд орж иж нислэгийн тухай нислэгтэйгээ танилцдаг. Тэгээд арын байдал болон зорчигчдын байдалтай танилцсан. Тэгээд одоо нислэг цаг мань болж байгаа болохоор бас одоо гоцроо явах хэрэгтэй. Бас хөгжилтэй юм болж байгаа нэрээ. Онгоцон дууных хөгжилдэж болохгүй юу? Хөгжилдэхгүй л өөр. За надаа тоглоом гэж бодохгүй юу? их амар хөгжилтэй юм тохиолдож байгаагүй манай яг одоохондоо бол тийм гайгүй. Цоо мэрэгжил учраас бас тусгай сэтгэл зүйч байд юм уу? Эсвэл өөрөө өөртөө сэтгэл зүйчээ хийгээд явах тэр чадварыг сургуульд нь эзэмшүүлдэг юм уу? Ер нь бол хүн өөрөө нисгэж болно гэж бодсон бол тэрэнд ч гэсэн сэтгэл санаа гараач гэсэн бэлтгэлтэй харагдтыг тий. Тэгээд сурж байгаа явцад ч гэсэн яг ингээд мэдээж янз бүрийн нислэгүүдтэй таарлтан тэр үед мэдээж бас өөрөө тэр сэтгэл зүгээрээ бас бэлтгэгдээд явд юм болов уу гэж бодож байна. Сурж байгаа явцдаа. Тэгээ мэдээж бас гэр бүлийн дэмжлэг туслал заавал маш их хэрэгтэй. Ингэчингээр бол мэдээж одоо хамаатан садан гэр бүлүүд нь маш их бахархдаг баха тий. Тэгэл нэг гой хувцас өмссөн. Чамдаа мат хүрээд ороод ирэх байлаа. Тэгээ ер нь сургуулийн онгоц өөр бах уу? Мэдээж өөр л байна л да тий. Хэдэн хүнээс ганцаараа нисэх үү? Бид нар нөө сургуулийн явахаараа тэр болохоор нөгөө нэг яг онгоц гэж хэлэхгүй монголоор симулятор гэж хэлдэг байхгүй. Тийм төхөөрөмж шиг одоо онгоцонд доторх нь бол яг л онгоц шиг мэдрэмж нь ч гэсэн яг л онгоц шиг тийм одоо төхөөрөмжнөр бид нар дадлага сургалт хийдэг. Тэгээд одоо жирийн нислэгүүдэд хийж чадахгүй янз бүр одоо хөдөлгөөр унтрах ч юм уу тиймэрхүү зүйлүүдийг тэрэн дээр бид нар дадлага туршиж үзэн тийм. Хөдөлгөөрөө салгаж малгалуу. Тийм тэр одоо сургалтын дээр аах та. Одоо түрүү нөгөө нэг ярьжсэн шүү дээ. Багасаа л одоо аав ээж юм уу хин нэг нисгэж байгаа л онгоцон төсөөлгээ тий. Тэр бол одоо манай нисгч нарын хувьд хүүхдээ ингээ гоё агаарт аваал нисээл танилцуулаа явах боломж байдаг бол мэдээж хэцүү л ах л та. Ер нь бол тийм мэдээж нөгөө нэг тэр чинь нөгөө нэг
Канадч нөө жижигхэн онгоц түрээслээд нисч болдог. Тийм Монголд ч юм болохоор нислэг нь гэвэл зүгээр нөө авиа компани том онгоц байлаа. Тийм албаных тийм болохоор заавал шууд хүссэн үнэ авал кабинд харуулад нисээд авах боломж байхгүй шүү дээ. Аюу гоё өрмөц гоё мэрэгчлээ эмэгтэйнүүд. Гэхдээ энэ мэрэгжлийнхээ хувьд өшөө одоо ямар мөрөөдөл вэ? Тэгэд би тийм онгоцыг л одоо бариад жалаатад үзсэн. Тийшэл явна да. Тэр замаар тэр агаар тийм замаар явах юмс ингээл одоо уулчт ч бас айгүйх том уулын өндөр оргилуудыг мөрөөддөг шиг агаарын тэр мөрөөдөл зам онгоц байна уу? Аав бол мэдээж тэгэл оюутан жид хөдөлгөөртэй тий том онгоц руу явах юмсан гэж боддог байсан байхгүй тий том онгоцны л нисгэж болох юмсан гэл тэгэл анх нөө төсөж ирээ шууд ATR дээр нисэж эхлээл одоо бол тэгэл анх л ATR дээр нисээ одоо ATR дээр амар хайртай тийм болохоор тэгэл нэг өөр тийм онгоц руу ямаар ингэсэн бодлоо одоо хондоо нэг байхгүй л аа. Ер нь бол хүсэл зориг мөрөөдөл нь ер нь биелэгдээл ингээ явж байгаа юм байна. Сэтгэл ханамжийн баталгаа өндөр бараг 100%. Тийм 100%. За мэрэгжлийн хувьд за мөн одоо хувь хүн талаас эмэгтэй хүн талаас үлгэр дуурайл авдаг хүн. Үлгэр дуурайл авдаг хүн гэвэл эмэгтэй хүн талаас манай ээж. Тийм ээжийн хувьд бол өөрийгөө маш сайн биелүүлж байгаа. Тэгээд бас ажилдаа ч гэсэн маш сайн. Тэгээд маш хатуу чанга тийм эмэгтэй хүн байдаг манай ээж. Тэгээд ер нь бол зарим хэцүү үед байсан бодвол за ээж байсан бол яаж яваасан бол доо гэл дотроо боддог байхгүй тийм. Ээжүүд яг ингэж харьцуулт хийх юм те. Бар ээжийн охтууд ер нь хүчрхэг болдог гэсэн. Яг хэлж дээ манай ээж л хатуу чанга гэл. Айлын хэддэг хүн хэддэг хоёр дахь хүүхэд тийм. Дээр нэг ихчтэй дараа хоёр дүүтэй. Шүхрээр нисч мисгэд бол яг туристэд аваад байна шүү дээ. Ер нь бол мэдээж нэрээ шүхэр гэснээс одоо манай нисгчд стюардууд мэдээж бүгд шүхрийн юм дадлага мадлах хийдэг бах тий. Одоо хийдэггүй. Монголд бол хийдэггүй. Тийм. Дээр үеийн гэхдээ уучлаарай. Зүгээр нөө дээр үеийн нисгч нар чинь болохоор шүхэрчд гэж бас явдаг байсан шүү дээ. Тэд нэр бол шүхрээр дадлага хийдэг шүхэрчд бол байсан дээр үеийн манай нисгч нар. Тэгээ одоохон бид нар бол тийм биш. Экстрем спортт хүмүүс яг ингээл данддаг гэдэг шиг нисгч нар ч гэсэн яг л тэр эр зориг нь бүр ингээл хурцлагдаж идэм шиг байна тий. Өндөрт гарах тусмал бүр их баяр баясгалантайгаар ажилладаг байх тий. Тийм нөгөө манай одоо настай нисгч нар чинь бүгд насаараа л ниссэн хүмүүс тэгэл яг нисэх дуртай гэдг нь харагддаг л да. Ийм байнга л ингээл нислэгтэй явмаар санагдаад байдаг ч юм уу тий ингээл дандаа л нисмээр санагдаад байгаа нь харагддаг. Би ч гэсэн одоо ингээл нисэл дөнгөж нэг жил болж байгаа ч гэсэн нисэхгүй бол тэгэл амар санагддаг. Жирэмсэн ингээд төрхөө хүлээж явахдаа бас л агаараа сансан л тий. Тэр удаа амар санжсан. Онгоцор гоочмаар санагдав тий. Тэнгэрлэг юм бэ тий. Хамгийн хүнд хэцүү нислэг ямар нислэг байсан бэ? За шантрах үе байв уу? Шантрах үе за нэг яг болио чадахгүй мэн гэж бол бодож байгаагүй зүгээр л ямар хэцүү юм бэ одоо яаж энийг дараа хийнэ л гэж тийм бодож исэн үе байсан. Шантрах үе жоохон тийм хэцүү санагдаж исэн үе гэвэл би нөгөө дөнгөж ажилдаа орж эхлээл төрчөд буцаад ажилдаа орж эхлээл тэгэл нөгөө нэг өөрөө нойрооч зохицуулж чадахгүй тэгэл өөрөө сайн амарч чадахгүй тэгэл дөнгөж нөгөө ажилдаа орж эхэлжсэн болохоор сэргээх юмнууд маш их байсан надад уушаар тэгэл тэр бүгдийг ингээл амжуулах гэж хэцүү байсан тэгэл яриа л эрт орчуу да гэж нэг тийм бодож исэн үе байсан. Танихгүй аэропортууд руу очих болгонд чинь тэгэл шинэ буухах юм шүү тий. Тийм. Хөөрөх буух хоёр л тийм хамгийн одоо анхаарал шаардсан үе тий. Тэгээд зарим нислэгүүд дээр нөгөө нэг буух гал явж байгаад нөгөө нэг ойртолт хийнэ гэж ярьдэн шүү дээ. Тэр үе тэр ч гэсэн хэцүү үе байдаг. Зарим нь нөгөө нэг одоо нэг л сайн замдаа орж өгөхгүй ч юм уу тий. Нэг л гарт орж өгөхгүй нэг тийм үед байдаг л та ойртолт явж байгаа. Тийм үедэд бол хэцүү байдаг. Нэг зочин ирсэн тий. За ингээд зочноо огтаа авъя. баярлалаа. Сайн байна уу та? За хинтээ. Баярлалаа. Таны бицэн авлаа. Багштайгаа уулзаагүй хэр удсан байсан бэ? Айгуу удсан. Тий, нэлээд удсан. Тий. Гарын шав, он цурлагдсан одоо хамаг одоо олимпиадын медаль түүх. Миний одоо мундагч бас шилдэг шавь нэг тий. Шавьраад ингээд бахарх манай багийн багш.
Үнэхээр одоо шавьяар бахархаж явдаг. Багшаа орж ирнэ гэж бодог уу? Бодож байгаагүй. Би тэг яг нөгөө нэг онгоцны дарга болохоор нэг баяр хийдэг байхгүй. Тэр баяртай яг бага ангийн багшаа уриндаа гэж боддог байсан байхгүй дандаа. Тэгээд айгуу баяртай байна. Багштайгаа уулзж байгаа да. За тэгээд мэдээж багш нь бас ийм сайхан мэрэгжил эзэмшээд одоо ингээм амжилттай ажиллаж байгаа бас шавьдаа бас баяр хүргэх гээд ирсэн байгаа. За одоо энийг зохион байгуулахад мэдээж одоо Хүннүү Air компани хамт олон. За тэгээд бид нар бас ялцж байгаа зохион байгуулсан. За гоёгийн дэм бэлэг олж чадлаа, баярлалаа. Хөтлөгчийн хувцсыг би брэнд нэргүй фэшн. Яа, чигээр байна. За. За, ингэчингээ бага насныхан зургууд бас байгаа тийм ээ. Яаж хараад марыг ингэж нэгдүгээр ангийнхан зургууд Нэг юм бэ. нэг юм бэ анги гэд цагаан толгойн баяр хийж байгаа. Энд байна тий. Одоо ийм хүүхдээ одоо хин онгоц жолоодод явна гэж мэддэг тий. Ямар гоё зураг ээ. Та хоёр ямар мэрэгчлээ болох байх гэж бодож ирсэн бэ шаваа? Тийм таамаг байсан уу? Байгаагүй л дээ. Бид нарт бол тийм таамаг байхгүй шүү дээ. Бага ангийн болохоор хүүхдүүд чинь ерөөсөө яг бага ангид байхдаа аль болох нөгөө гоё мэрэгчлүүдийг хэлдэг шүү дээ. Би дарга бодно, би мундаг эмч бодно, багш бодно. Онгоцны нисгэж гэж их хэлдэг. Ер нь бол тий. Тэгж ярьдаг байхгүй юу? Тэгээ манай охин одоо яг тийм мэрэгчлээ болно гэж тухайн үед бол нэг ярьж байгаагүй байна. Тэгтээ одоо үнэхээр бас миний шав мундаг шав байсан. Энэ цагаан толгойн баяр хийгээд Ямар үсэг байна? Үсэг болоогүй. Энд дээр нөгөө Тийм хатаа болж ирсэн шүү. алдаагүй цэвэр өчтний авраг болж ирсэн тийм. Энэ тууз нь харагдахгүй энэ туузтай. Тэгээ одоо бас сурлагаараа мундаг байгаад зогсохгүй. Урлагаараа бас мундаг байсан. Ингээд бүжгэлтэйг дууддаг тийм. Хамаг юм дээр л ээж юм тий. Тий ингээд Багшийн ерөн ийм жортой гэдгийг чи мэдчихсэн үү? Үгүй мэдж байгаагүй. Хараагүй зургнууд байна уу? Байна, зөндөө зураг байна. хараагүй байхаа. Тий. Багшаа ер нь ингээд бага ангид тохот хүүхдийн ерөнхий одоо нөгөө одоо за нэг иймэрхүү хүн болох нь дээ гэдэг суурь нь ер нь харагддаг уу? Ер нь л хүүхдүүд харагдана л та. Энэ хүүхд маань өөрөө бас тодорхой хэмжээгээр сэтгэхүй потенциал ямар байна те чадвар ямар байна хийж байгаа үйлдэл тэр бүгдээсээ харагдана л та. Тэгээд одоо сонгосон мэрэгчлэн хүртэл өөрт нь бас яг хараа өөрийнх нь зан чанарыг бас харуулчихлаа байхгүй. Яагаад гэвэл маш няхуур, маш одоо хариуцлагатай тийм ээ. Тэгэхээр бас энэ хүүхдээ өөрийнх нь бас бүр өөрт нь эзэмшсэн тэр зан чанар бас мэрэгчлэн бас нөлөөлж байгаа байхгүй. Би бол тэгж боддгийн шаваараа тэгж бахархацсан удгийн тийм. Би зэрхүү ааштай юу нэг баярлаж явдیں۔ Миний бүр хамгийн одоо анх нэгдүгээр ангид ороод суурийн тавьсан хүн. Тэгэл яг хичээлд яг ингэж суу гэж заажсэн. Тэгэл би одоо ч гэсэн оюутан багтаж хичээл дээр хаа ингэж сууж байсан байхгүй юу. Тэгэл суурийн тавьсан хүн. Тэгээд би яг амжилтанд хүрээд яг баярлаа гэж хэлэх хэвээр хүмүүсийн маань нэг гэж дандаа бодож явдаг гэсэн. Тийм тэгээд бас айгуу чухал хүн миний үед зарим юмны маань нууц код нүртэл зэрэнхүү гэдэг тий. Онгоцонд бол нууц код арай биш. Тэг багштай айгуу их баярлж явдаг шүү. Багш нь ч гэсэн одоо шаваараа маш бахархаж байна. Тэгээ эмэгтэй нисгэгчээр анх одоо нисгэж болоод эренгүүт нин чи миний шав гэл би чинь хүн болгонд дараг энэ миний шав гэл бахархаад ярьж байгаа юм чинь тий. Тэгээ үнэхээр одоо ийм бас нарийн мэрэгжил эзэмшээд ийм сайхан хүндтэй албыг хашиж яваад шавьтай бол үнэхээр их бахархаж явдаг. Тэгээд одоо шавьтай ажилд нь амжилт, амьдралд нь сайн сайхан бүхнийг л хүсэн ерөө. Баярлалаа. ямар гоё юм бэ. За нэгчэндээ бас баяр хүргээд танаас баярлалаа. Бүр нисгчэлмэр санаа. Одоо хариуцсан бахаа болчихч. Би бүгнийг огноо нисгчээл. За тэгээд игчэндээ их баярлалаа. Тэгээд манай нэвтрүүлгийн явуулгыг хүлээн авч бас хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд тантай нисгээд их таатай үнэхээр сайхан байсан шүү. Тэгээд Хүннүү Air компанийнхаа бас нийт хамт олонд бас чин сэтгэлээсээ талархлаас илэрхийлж байна. За тэгээ манай ээжүүд нэвтрүүлэгтээ хамтран ажилладаг одоо Bioplus барах шүү. Монгол үйлдвэрлэн Монгол брэнд. Баярлалаа ямар гоё. Ядардаг. За унтаж амарж байгаарэ. За. Багшлаа бас. За баярлалаа. Болсон байна.
Хөтлөгчийн хувцсыг бие брэнд нэргүй фэшн. Ийм сайхан бас үйл явдалд одоо оролцсон танд маш их баярлалаа. Тэгээд үнэхээр инхчинд маань бас гинтийн билег болж чадсан бол одоо манай инхчингийн хамт олон бол бид нар их баяртай байна. Тэгээд танд бас эрүүл их сайн сайхан бүхнийг бас хүсье. Өшөө олон ийм сайхан мундаг шавнырыг бас төрүүлээрэй. Багшийн эрдэм шавд гэдэг тийм ямар багш нь яаж яруу татвар харууллаа тэгээд өшөө сайхан Монголын ерөөсөг ийм сайхан боловсралтай мундаг бол иргэд болгож хүмүүжүүлээрэй. За баярлалаа. Тэгээд инхчингээс бас нэг зөвлөсгөөд манай нэвтрүүлгийг маш олон ээжүүд бас үзэж байгаа. Тэгэхээр тэр сайхан эмэгтэйчүүдтэй та хоёр маань хоёулаа бас нэг сайхан үгийг бас хэлээч. Тэгээ бүгдээрээ ярьцлага өндөрлөө. За ер нь бол эмэгтэй хүн болоод ээж хүн болж ийн гэдэг бол мэдээж өөрийн маш биелүүлсний том жишээ. Тэгээд ажиллаа хийдэг ч бай, гэртээ хүүхдээ хардаг ч бай, ер нь ээжүүд бол бүгд л одоо өөрийгөө хязгаарч голж болохгүй тий зарим ээж нар бас хэлж би бас нэг сайн байхгүй юм санагдаад ингээд надад ч тийм үе тохиолдчихсан. Тэгэл тийм үе гэж бол байхгүй шүү тий. Тийм. Та нар бүгдээрээ одоо өөрийн мундаг биелүүлж явцгааж байгаа. За тань. За ер нь ээж гэдэг хүн бол үнэхээр дагуу. Тэнгэрээс заяасан хүн болгон заяасан бурхан гэж би боддог. Тийм учраас хүн болгон ээжигээ хайрлж, ээжигээ хүндэлж, ээжээрээ бахархаж яваарай л гэж би бодож шавнартай загтдаг. Хүнд бол муу ээж гэж бол байхгүй. Тийм учраас бол ээжигээ байнга хайрлаж, хүндэлж, ээжээрээ бахархаж явахыг би шавнартай байнга сургадаг. Тэгээ миний шав бас ээж болсон бас баяр хүргэе. Багш нь дуулчаал тэгээд очиж амжаагүй л яваа тийм. За маш их баярлалаа. Тэгэд нөгөө бүгдээрээ өнөөдөр нэх гоё ягаад ч юм надаа бие биендээ гоё тэрвэл бэлмээр ч юм шиг санагдаад байна л да. Бие биендээ тэрвэрэхгүй бүгдээ. За та хоёр тэрвэрлэхгүй. За ууш. Бичээс бас ууш гад. Миний бандаг охины тэрвэрч. Нисэж байгаа таалаа. За дараа нь гоё тэрвэрлэнэ. За инхчэндээ та хоёртаа маш их баярлалаа. Тэгээд ажилд нь бас өшөө сайхан амжилтуудыг хүсье. Тэгээд одоо бодож байгаа мэрэгжлийнхаа талаас бодож байгаа маш олон мөрөөдлүүд бас байгаа. Тэр бүхэн нас биелэх болтугай гэж бас хүсье. Баярлалаа. Тэгээд ийм гоё нэвтрүүлэгт бас оруулсанд баярлалаа. Мэрэн ч гэсэн айгаа надад таалагдсан. Баярлалаа. За үзэгчтэй ингээд нэвтрүүлэг үргэлжилж байна. За одоо бас нэг маш сонирхолтой мэрэгжилтэй нэгэн эмэгтэйтэй бүгдээрээ олзъя. Тэгээд энэ эмэгтэйн тухай сурвалжлага үзчихэд эргээд студид олцгоол. За өнөөдрийн сэдв бол сонирхолтой мэрэгчлээ ээжүүдтэй бид уулзж байгаа. За яг одоо би барилгын талбай дээр ирсэн байна. За 18 жил кранистаар ажиллаж байгаа алтан туяагчтайгаа уулзах ирсэн байна. За өдрийн мэнд хүргэе тань. За өдрийн мэнд. За ажил нь тажгүй юу? Ажил сайн. Ажил стожинг яг өрнөөл явж байна. За анх хэдэн онд ямар сургууль төгсөв? Яагаад чухам юм кранист гэд энэ мэрэгчлийг бас сонгох болов? За 2002 оноос Од мөх компани дээр сурч илаа. Од мөх ч одоо мехвац Монголдо 2-т ордог, мехвацын дараа ордог. Хүнд механизмыг явуулдаг тийм компани байгаа. Тэгээд тэрэн дээр сурч ирсэн. Тэнд маш чанартай дээр үе одоо Орс каран дээр сурч илаа л та. Одоо тэрийгэ бодоод одоо ингээд юу ятсан байна л да. Хужаа каран одоо ийм олон төрлөөр сүүлийн үед ингээд олон марк төрөлтөд орж ирсэн байна. Улам боловсронгуй болсон байна. Корона иждуулаад тэгээд бүх хүнийг ингээд дээрэс нь харчаад нэг омогшил нэг гоё энэ дотор орж ирээд кафе ганцаараа ахна энэ дотроо суугаад ажилладаг. Тэгээд доороос хүмүүс тохиогоог нь ажиллаа хийн. Энэ дээр гарахлаар нэг л омогшил нэг гоё мэдрэмж төрдөг. За таны каран хойно харагдчих тий. Харин тий. Энэ нь одоо ингээд сүүлийн үеийнх нь болохоор бүр дотроо кондишн бүх хүний тав тухтай ажиллах нөхцөлийг бүрдүүлээд өгсөн. Жингийн асуудал бол гайгүй байх нь шүү дээ. Ер нь бол байнгын хөдөлгөөнтэй өдөржиөр нь хэд орж гард юм бэ? За их ажлын үед өглөө гараад өдөр нэг цайны цагаар буугаад тэгэл орой өдөрт нэг 4 5 2 3 ч юм уу тэгэл гатдаг та тий. Бас
бас л их төвчээр шаардсан ажил биш шүү те. Яагаад чухам одоо энэ кранист гэдэг энэ мэргэжлийг бас сонгох болвоо? Юунд нь одоо татагдваа? За эхлээд би нэг юу яасан манай гэр бүл би нэг цэцэрлэгийн багшийн болё гэж бодохгүй юу. Тэгжсэн чинь миний өгш өстэй хэрэггүй штэ ядрын штэ. Ингээд тэр нэг манай хүн ч нөгөө барилга дээр гүйдэг нэр хийдээс аахгүй юу. Тэгснээ ингээд миний өгш нэг ийм гоё ажил байна. Эмэгтэй хүнстэй айгүй гоё мен чи нэг судлаад үзээч гэдэг баг. Тэгээ очиод нөгөө од мөхтөр очиод асуулаа тэгэл ингээ хаарлаа хэвээр үнэн сүрдмээр гоё юм байна. Тэгээд гоё болоо таалагдаа тэгээд сураад тийшөө сураад гэнэ. Одоо бол та 18 жил ажиллаж байна энэ мэргэжлэр тийм. Одоо манай барилгын салбарч бас их хөгжсөн. Хөлбөр аюулгүй ажиллагаа маш сайн болцсон байна. Тэгээд анх эхэлж явах үед бол манай барилгын салбар бол 2000 оны ихээр бол бас л дөнгөжид эхэлжсэн үе нь болохоор тэрийг одоо манай барилгад маш гоё хөгжсөн байна. За ингээд кран дээр гараад ирэхлээр ингээд барилгын талбай маань яг гарын албан дээр байгаа шүү. Бүх ажилчид бүх ажлын талбай маань ингээд гарын дээр нүдэн дээр гарын албан дээр байгаа юм шиг ил харагдтiin. Тэгээд ингээд ажиллаа дээрээс хараа ихлээр маш тодорхой яг стандартын дагуу хөгжиж байгаа. Зарчилсан хамгийн том барилга гэвэл за хамгийн том барилга гэвэл шин сангийн амыг барьж илаа 2008 онд. Тэгээд нэгдүгээр сургуулийн ажилтнууд тэр модон цамхыг бас өндөр тэр офисын барилга тэрийг барьж илаа. Тэгээ ер нь бол орон сууцны төслүүд дээр их ажиллаж байна. Тийм. Одоо бол та 4 хүүхэдтэй тийм ээ. Гэр бүлийнхэн тухай бас ярихгүй юу? За 4 сайхан хүүхэд нэг хантай байна да. За том охин маань бол жудаагаар хичээлдэг. Одоо ер нь бол олимпиад юу тавьж байгаа, найдлага тавьж байгаа, өсвөртөө бол маш сайн явж байгаа. Дэлхийн аварга болон бүсийн тэмцээнүүдэд бүгдэнд нь амжилттай оролцож байгаа. Тий. Тэгээ Жанка клубт явж байгаа. Цэвэлмагшинд ороод явж байгаа. Цэвэлмагштай баярлалаа гэж хэлээ да. Тэгэхээр дунд охин маань 5 дугаар анги юу яжсэн цэцэрлэг сургуульд ер нь бол бага багт нь хүүхдийг ингээд жоохон зав гаргаад явах юм бол бас хөгждөг юм байла. Манай тэр охин чинь цэцэрлэг тахта уран жиргээгээс алтан медалийг авч ийлээ. Тий. Хоёр их маань одоо 5 нас хүрж байгаа. За, ийм сайхан 4 хүүхдийн одонтой тэгээ кранист ийм сайхан эмэгтэй байна. За тэгээд мэдээж эмэгтэй хүнийхээ хувьд бол одоо барилгын ажил гэдэг чинь бас л завгүй байдаг бас байх тий. Ер нь хүүхдүүдтэй та яаж цаг заваад зориулж одоо энэ хүүхдүүдээ бас яаж өсгөж бас хүмүүжүүлж байна. Хүүхдүүд нь бол их мундаг авьяастай хүүхдүүд дээ шүү дээ. Гэр бүлийн хүн маань их сайн тусалдаг. Хань ажил маань сайн тусалдаг. Яг нөгөө нэг зуны улиралтай их ачааллын үед бол хань маань их тусалдаг. Энэ барилга өгсрэлтийнхаа их ажлын үед бол тэгээ хүүхдүүдэд ер нь бол зав гарах завгүй байдаг. Өвлийн цагтаа амарцсан үедээ хүүхдүүдэд заваа гаргадаг. За тэгээд таны хүүхдүүд бол мэдээж танаар бас их бахархдаг бах. Тэгээд ер нь бол одоо таныг одоо ямар мэрэгчлээ ингээл кранист гэхээр хөөх тийм үү гэжээс тохиолдол их байдаг бах та тий. Их байдаг. Тий. Энэ кран ч одоо барилгын гол одоо зүйл нь юм шиг байгаа маа тий. Ер нь бол кран. Тий. Ер нь бол кран зогсоход барилгын бүх ажил зогсно. Энэ дээр тус дээр ажиллаж байгаа тэр олон бүх ажилчид ажилгүй болно гэсэн. Ер нь кран барилга зүрхэн л гэсэн. Та түрүүн бас Орос кран дээр анх сурж байсан ингээд ялгаа нь ер нь юу байд юм бэ? Одоо яг энэ сүүлийн үеийн барилгууд дээр ашиглагдаж байгаа кран Орос кран хоёрын хоорондох ялгаа нь юу? Хоёул ялгаатай л да. Орос кран нь болохоор даацын үед маш сайн дааттай. Тийм, маш сайн дааттай. Одоо нэг барилгын өндрийг Орос кран гүйцэхгүй байна л да. Энэ кран нь болохоор барилга хэдэн метр дээш өндөр болгон тэрийг дагаад өсөөд өсөх боломжтой. Ер нь дээдл нь хэдэн метр явд юм бэ? За одоо сүүлийн үед баг километрээр бодогдоод байна шүү дээ тий. Барилгын салбарууд баг километр гэхлээр тэгээд дээш өгсөн л гэсэн. За ингээд танд бас амжилт хүсье. Тэгээд үнэхээр бас эзэмсэн мэрэгчлээ бас эзэн болсон бас мундаг бас эмэгтэйтэй уулзсандаа их баяртай байна. Үзэгчтэйгээ уулзсандаа их баяртай байна. Тэгээд одоо манай нэвтрүүлгийг бол мэдээж маш олон ээжүүд бас үздэг. Та нийт ээжүүдтэй хандаа сайхан үг хэлэхгүй юу? Манай эмэгтэйчүүд маш мундаг, бүх салбартаа манлайлагч байж чаддаг. Тэгээд бүх ээжүүдтэй, эхчүүдтэй эрүүл эхийг хүсье да. За баярлалаа алтаа гिचээ. Тэгээд өшөө гой сайхан барилгуудыг бас бариарай.
гэж бас хэлээ. Тэгээ гэр бүлд нь хамгийн сайн сайхан өгсөн. Маш их баярлалаа. Хөтлөгчийн хувцсыг We Brand нэргүй фэшн. За тэгээ мэдээж өнөөдөр одоо та нар ч гэсэн санал нэгдэж байгаа. Үнэхээр сонирм цодон мэрэгжилтэй хүн бүсгүүчүүдтэй одоо уулзлаа. За мэдээж нисгэгчтэй каранист гэдэг эмэгтэй хүний хувьд бол үнэхээр сонин тий. Тийм одоо за карам одоо барьдаг ихч манай 10 хэдэн жил 18 жил хийсэн байгаа. Тэгэхээр бас эмэгтэй хүн энэ ажлыг хийнэ гэдэг бол нэг бодлын хүн дэмөртлөө нөгөө талаараа бол бахархмаар тий. Тэгэхээр бид нар бас бүгдийг бүтээх бас боломж байна. Чадах боломж байна. Дан ганцхан эмэгтэй хүн гэд бид нар бас хоошоо сууж болохгүй байна гэдэг бас ойлголтыг авч ийн л да. Тэгээ маш том тэрэгнүүд барьдаг бас эмэгтэйч болгооч нар зөндөө байгаа. За ялангуяа бас нөгөө одоо замын үдээс ирээнлөө гаргадаг дандаа эмэгтэйч болгооч нар их байдаг. Тийм шүү дээ. Аюул их сонирхолтой. Тийм. Маш сонирхолтой. Болрогч бас гайхчихлээсэн тий. Тий. Маш мундаг. За тэгээ өнөөдөр бас 2 зочноо ингээд бодоодсэн чи дандаа өндөрөө сайдаг хүмүүс ах шүү байна тий. Тийм бас өндөр тараа тэгэл ингээд юм зөөдөг. Нэр өндөрөө сайдгүй бас сэтгэлийн аймаар одоо бэлтгэх юм одоо тэр айцыг даван туулах чадвартай ач гэдэг юм уу? Би бол үнэхээр өндөрөө сайдаг. За тэгээд мэдээж дараа бид нэр маш олон бас эмгтээчүүдийг онцлон яг энэ сэдвээс хүрэх болно. Одоо бидний бас төдийлэн сайн мэдтгүү их олон мэржлийг бас эмгтээчүүд эзэмссэн бас байдаг. Хөөх эмгтэн үнийг хийд юм уу гэмээр те. Тэгээ энэ бүхнийг бид нар цаашдаа цуврал болгон та бүхэндээ бас хамгийн онцлогтой, хамгийн сонирхолтой мэржлтэй ээжүүдийг та бүхэндээ уулзах болно. За ингээд нэвтрүүлгээ өндөрлөе. Тэгээ дараагийн дугаар бид нар маш гоё сэдвээр бас нэвтрүүлгээ өргөх болно тийм ээ. Тэр бол бүр гоё. Бүр гоё. Мэдээж хавар болж байна. За тэгээ баяртай. Өдрийг сайхан өнгөрөөлөөрэй. Баяртай үзэгчтэй.